Guys, юм жирэгчнэ. Юм уу үнэ вэ? Өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүл хамгийн хамгийн нэг тоглоцгооё. Усаа бол бэлтчихсэн. Бэлтцсэн. За, эхэлье. Нэг хүн нэг асуулт асууна. Ой, бид нар уул явахаар ингэ дүмпэнгөө оруулах аяах тавьдаг. Тэнд бас нэг чинь бичлэг бас үзээд байгаа байхгүй юу? За, эхэлье. Энийг харсан чинь хамгийн хамгийн нэг тогломоор. За, эхэлье. За, эхлээ, танаас эхэлье. Ток гараагаа ирж төгсөн. Танаас эхэлье. Би миний тустай хоол. Гоё мөн. Хобшаа. Альчир наа. За, зүгээр гараа. За, одоо чинийх. Яа, за миний дуртай өнгө. Улаан ягаан. Юу бэлтгэхээ хэлсэн юм уу төгсөн? Би түрүүлээ хэлсэн. За, одоо чи. Үгүй, та хэлнэ штэ одоо. Би хэлсэн. Аггүй штэ чи. Тэгэл хэлээч. За, байж таа. Миний гутлын ярдмаар 37. Аа, за, одоо зэрэг хэлсэн учраас цуд дарна. За, алё. Нэг. Ямар аймар дард юм бэ чи? Оо. Та ч гэсэн аймар дарчлаа. Миний бүр подволк нь орчлоо. За, яах. Одоо угаас хоёул энийг угаалга юм. За, одоо дараагийнх нь болохоор за чи хэл. Дараагийнх нь миний хүсдэг машин. Өргөн өнгөтэй машин. Аква. Аква. Ямар яахар аква? Аква. Чи ч нөгөө аймар том машин тэгснээр дээгүүрээ гардаг мардаг гээд тийм машин мөрөөдөг гэсэн үү? Тийм шүү дээ. За, тэгс чи аква гэснаа. За, одоо би тийм Аква минь хата яадаг. Битгий над алертад тусаа уугаад байгаа чи. Хоёулангийнх нь толгой харагдахгүй зүгээр ингэж чи. За, байж. Тэгээ энийг яачаа ангичи. Үнэхээр болж байгаа үсттэй. За. За хэл. Аквамен. Юм юм хийж ахгүй мó? Юу хэлэх чилээ? Гортолцох юм аа. Гэлцээч тий. Миний дуртай хичээл. Монгол хэл. Ахаа. Амцсангүй. За. Одоо чи. Миний гутлын ярьцмаар 36. Ааш. Йоо, ямар чанга дүртийн. За, арчихгүй заяа. Одоо арчихгүй. Одоо шуумсаас өөр юм гарч. За. Өсгөө. Одоо би юу? Одоо би тий? Тий. За. Заваараа дагаач гэлүүжээ. Миний дургүй хичээл. Мэт. Мэт. Юунд оруулах? Хой. За одоо чи. Миний дургүй хичээл. Англи. Англи хэл. Аа! Вау. Ямар Юунд оруулах юм гэж бодож байгаа. Хэдэн асуулт асуух юм бэ? Мэдэхгүй. Дараа нь бид хоёр бүр асуултаа цаасан дээр бичиж байгаад тоглоно. Тэгээд 30 асуулттай. 30 асуулттай. За, одоо хэн асуух вэ? Ой, чи илүү. Миний дургүй хичээл гэж хэлсэн тэ чи. Аа, за. Сайхан унтаж зэрэсэн. Миний дуртай хобби волейбол. Волейбол. Аа! Йой. Нааш рүү чи нааш л та. Чи орохгүй наа. За. За одоо чи. Хөө е. Гэл. За, тэгвэл Манай өнөөдөр тэр өргөн дээр юм зов гэсэн. Мэдэхгүй бүхэн өргөн дээр нэг юм зов гэсэн. Тэгвэл юу аах вэ? Хэлээч. Миний дуртай улирал. Яаж байгаа? Үл. Хол гэртээ там хоёр. Аа. Өөр хэлж. Нэг нь ханын хөтөлбөр. За. Дуудаад орой оройтвол өгж өгөх мөнхөд өгч. За, та хэл. Миний дуртай тоглоом Roblox. Аа. Дад. Аа, супер наа. Мэ. Яа яа. За. За. Хэлц. Мм. Миний тоглох дуртай зүйл интернетээр бол биш. Айл гэрлэж. Үгүй, шатар. Аа, ямар тэнэг юм бэ? Сүр сүр сүр. Үгүй би хавчаар зүүчихв. Зүү шиг шиг. За, одоо чи үгүй биш үү? Миний Roblox тоглох Roblox дээр байдаг хамгийн дуртай тоглоом юу вэ? 99 Night. За, одоо чи За байж. Хамгийн муухай аашилдаг нь хэн бэ? Манай гэрээс. Жавхаах. Идөө. За. Мм. Хичээл ямар цагтад тарах гоё вэ? 5 дахь тарах гоё. 5 дахь өдөр манайх 4:30-аас тардаг. 4 цагт 6 цаг гээд тардаг. Тэгвэл гэрээс хамгийн эгдүүтэй нь хэн бэ? Ээж. Аа үгүй би. Дүрцэн. Хоёр дүрэгдлээ guys. За. Гэрээс хамгийн ахмад нь хэн бэ? Амар амар. Хамгийн эхэнд төрсөн хүн юм бэ? Би Жавхаа. Би 4 сарынх. Та нар бүгд миний дээд доор талын үеуд. За. Яа. Энэ бичлэг бол тиймэрхүү л юм байна л да. За гэл. За энэ нүрийн бичлэг өндөрлөх үү? Би болоогүй. Хамгийн царай муутай нь юм бэ? Жавхаа. Хэлээ шууд дөрөв нас. За. Байж байгаа. За. За, ээждээ сануулж хэлснээс би албаар үсэнээтэй болгоогүй шүү. За юу яах юм? Одоо би хэвчтэй тий? Тий. За нааш. Хамгийн гадуур тэмдэг юм бэ? Жавхаа. Би за гадуур тэндээ. Тэндээ. Үгүй төгсөн ах. За одоо чи Төгсөөгөөгийн хобби сагис. Яа хамар малаа. Яа амар хамар өвчөөд байна. За амар сайхан уу. За эхлэе. За эхэл. Эхлэе. Одоо чи Одоо би болов. Би тэгэхээр одоо Хамгийн сэгсрэг нь орох юм уу? Юм уу? Чи юу? Яа яа. Далуунаас үсээ самгад wait и гэж дуулаад байна. За хэлзээ. Одоо би тий. Хамгийн хөгжилтэй. Одоо 10 минут болгоол байна. Хамгийн хөгжилтэй нүүжин. Йоо, нөгөө таны бичсэн дээр Усанд орчих юм шиг. Яа яа. урд нь Яа яа. юу бичсэн юм боллоо. Тэр байсан болохоор би За үг бичихгүй юу? Багш идүүцэг юм те. За одоо юу гэх юм? Одоо чи хэдтэй? Нэвтрэх гэх Миний хобби. Багш бол Чудаа. форм гэх юм уу? Э? Чудаа. Чудаа. Волейбол. Волейбол. Зөөлөн дараарай. Миний яг энд хамар өгдөг. За Багш ингэх юм уу аргаа? Хичээл сургалтууд гэх юм уу? Болчлоо. Яасан? Чи яагаад дүрхсэн? Би чи би нэг юм үзээ тий. За. Өө. Бэл. За одоо би Ингэж үзэх гэж юм байна. За тийм байна. Миний дуртай хоол. Гулиш гон будаг туурах цэвэн баяртай цай. Охин. Оо бачи. Чи юмжир хоёроо. За ээж. Гоё юм. Аймар муухай. За. За. Одоо чи. Миний дуртай хоол баяртай цай. Энэ дээрээ дарах. За одоо би зэ. Миний хамгийн очих дуртай газар ирээ. Нэрээ. Хүрээлээ. Биш юм уу? Ирээ. Би ингээ ирээ явахыг аймар хүсэж байна одоо хүртэл. За одоо чи. За энэ өрөөнд бичлэг өндөрлөө. Оо бүр 11 болсон. 11 минут. За тийм байна. За баяр. За бай. Би өнөөдрийнхөө бичлэгийг яг ингээд одоо энэ бичлэгийг эдитлээд юу яаж болно? Шууд Одоо өмнөх хийсэн бичлэгийг үзээч бид хоёр энэ бичлэгээ энэ юу яа Хөө тэр төгсөө. юу лээ? Шүн ширгээд мэдээ тэгэлээ. Юу лээ? А энэ бичлэгээ эдитлчээд дараа нь дахиад нэг бичлэг байгаа. За bye guys. Цохорой. Bye..